Чи яагаад хүн өдөөтэйгээр янхны удам бай? Мөн хичээлцэн чи яах гээд нэ? Битгийшээ. Ман flash сурсан шүү. Мэ! Манайх flash ан дээр орох гэж байгаа. Та чамшиг пиздагийн flash ан дээр орсноос пизда зөөр мэд рүү гараад үгцэн дээр та. Шаасан шаагааг угаас үхэх юм. Аа, тийш. Тийм те. Тийш лалаг. Стам зөөл хийдэг үстэй. Мэ! Аятайхан тоглоом хоёр надран. Та тэр нэг хоёулынгийнх чи төмсийн таслаад аа. Савтны хойно. Энэ нэг таас юу гэдэг юм чи дуу бай. Би энэ хүнс чи тэгтээ айгаад нөө. Би ёо, би өнөөдөр хой. Өнөөдөр би butterfly авсан пизда шүү. Зайлаарай. Би байрны доошоо очоо butterfly авсан. Жинхэнэ butterfly. Төмөр butterfly. Амазон гараа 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 хараа бид стам. Амазоны ширэнгэ байсан. Одоо ингээ бүр та юу болоод дуусч байгаа юм л. Butterfly одоо шааж байгаа юм л. Яасан бэ? Ямар их хараал иддэг юм бэ? Би хэлээгүй. Энэ хоёр л хэлж байгаа. Харин энэ ямар хараал хэлээд нэ асуудал. Юу гинэ биш дам нэг шах гэдэг.